Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний минь. Өглөөний минь зэрэг. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Сайна олон хөтлөгч Оми нар ажиллаж байна. Сонсогчдаа сайхан амарсан уу? Танд өглөөний мэндийг хүргэе. За, энэ өглөө нэг сонирхолтой юм боллоо. За би ер нь нөгөө олон жил пастор хийгээд тий олон жил ч явах. Тэгээд ерөнхийдөө бол христчин баг ингээд өдөртөө явчих нэг зүйл бол маш ойлгомжтой байдаг. Тэр нөхөр нэгэнтээ ингээ анхааралтай байх. Тэгээ өнөө өглөө нэг кофе идэрч манай Оми чихэртэй кофе ууддаг юм байна. Тэгээ бид нар ингээд нэгэндээ ингээд зарим нэг ингээд сэтгэл ингээд гаргах гэж байгаа. Нэг гаргах гэж та нэгээ бас нөгөө эвгүй байдалд оруулж болохгүй, өгчөж болохгүй гэдэг тийм зүйлийг анзаарч явах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл өнөөдрийн номлол дээр яг энэ тухай байгаа байхгүй. Тэгээд ингээд жишээ маань ингээд бодит амьдрал ингээд болцсон байгаа шүү. За та бүхний дотор те хин нэгэнд маш их сэтгэл гаргасан чинь нөгөө хүний чинь ямар ч чухал биш зүйл байсан тийм тохиолдол ингээд гарсан бол та бүхэн бас бид нартай ингээд хуваалцаад юм уужуу сэтгэлийн талаар бас хуваалцаарай гэж хэлмээр ингээд байна. Дараа ч хэрэггүй авчирна. За өнөө өглөө сайхан өглөө шүү дээ. Тийм сайхан өглөө байна. Маш гоё. Одоо цаг агаар улмал гоё болоод үнэхээр гоё байна те. Энийг дагаад нэг дагаад бас нөгөө сэтгэл санаа хүртэл өөдрөг тэгээд нөгөө нэг дулаар харчин гадуур айгуу нөгөө хүмүүс болцдог, зугаалдаг, бие биедээ цаг гаргадаг. Тэгээд эдгээр цагууд бас айгуу гоё үнцэнтэй, гоё дурсамжтай өнгөрдөг. Тийм болохоор бид нар чинь бас нэг яг Улаанбаатарт амьдардаг хүмүүсийн хувьд айгуу хэцүү цаг үеийг давчаад одоо гоё үе ирж штэ тий. Өвлийн тэр маш хэцүү цаг үе. Дэлхийн хамгийн хүйтэн тий. Тэр зүйлийг даваад гоё 97 гоё цаг ирж байгаа түнхээр гоё сэтгэл санаа хүртэл цаанаасаа сайхан байна. Тэгээд залуучууд бол ингээд хайр сэтгэл одоо болдог нэгэндээ цаг гаргах тухай ярьж байгаа. Миний хувьд бол шинэ юу нэг тухай болж ингээд. За одоо ингээд болоорчлаа. За хашаа хороогоо янзлаа. Тэ? Юугаа өднийхээ одоо амбарыг одоо би бүр ингээ хан мант айгу гоё болгох гэж байгаа. За тэр төлөвлөсөн зүйлүүд байна. Тэгээд хоёр хашаанд хоёуланд нь одоо сэлбэх шаардлага байгаа те. Тэгэхээр надад нэлээд их мужааны ажил намайг хүлээж байгаа байхгүй. Тэгээд өглөө бичих цаасны хүн, орой мужааны хүн. Ер нь бол амьдрал ийм сонирхолтой. Тэгээ бас өөрөө хийхээс өөр аргагүй юм зөндөө байдаг байхгүй. Цаг агаар сайхан байна гэдэг бол тухтай байна гэдэг бол маш их олон зүйлийг бүтээх сэтгэл зүйг биднэрт өгдөг байгаа. За тэгээд ингээд Матай номны энэ тэндээс үг хаалтж байгаад ингээд маш их олон зүйл сурж байна гэдэг хүмүүс өчигдөр таарлаад хэлэхдээ миний хувьд бол маш их баярлсан. Сүүлийн үед ингээд Хермоны шүүдрийг чинь сонсож байгаа шүү гэж хэлхийн. Оми битгарын шүүдэр ш та нар дээр боож байгаа юмсны шүүдэр шүү. Тийм шүү. Тийм болохоор бүгдээр хамтдаа битгаар ч гэсэн өөрсдөө нэвтрүүлгийнхаа дараа маш их юм эвээгцэн байдаг. Эвээгцэн гэдгээ яаж мэддэг гэхээр нэвтрүүлэг дууссаны дараа манай хамтран хөтлөгч баярлаа гэдэг байхгүй. Тийм тэгэхээр бидний хувьд энэ нэг ажил гэхээсээ илүү бидний их оронд бурхан ийм гоё гайхалтай үг талыг нээж өгөө. Радиогоор хамтдаа Библи судлах, хамтдаа залбирж өгөхтэй сэтгэлээ бичих ийм боломжийг өгсөнд бурханд өнөөдөр маш их талархаж байна бас. Амен. Тэлгүй яг энэ бол үнэхээр их ерөөл байгаа те. Бие биедээ төшөг болох, бурханы үгийг хамтдаа суралцах, бид нар нэгдэж цуглана гэдэг бол өөрөө маш чухал зүйл байдаг. Энэ зүйлийг эзэнд маш их талархъя. Тэгээд ойрд бас завгүй байдал донд айгүй их байж сурж байна. Завгүй байх нь өөрөө хэцүү зүйл гэж би боддог байсан. Тэр нь эсэргээрээ бас ерөөлтэй зүйл, сайн зүйл байж болохыг ариун үедэд бас маш их сурж байна. Тэгээд та ч гэсэн яг одоо завгүй байгаа бол эн чинь бас ерөөл юм биш үү гэдгийг бас энэ өглөө танд сануулахыг хүсэж байна. Тэгээд хамтдаа бид үргэлжлүүлэн Матай номноос суралцгаална. Үгийн цаг руу орохоос өмнө зүрх сэтгэлээ эзний өмнө ирээд бэлтцгээе. Тэг хамтдаа эзнийг магтцгаая.
сэтгэл минь таны хүндэтгэхийн тулд цохилсоор байна. Бага бүхний минь утгаач бүхцний минь эзэн бурхантай. Бага бүхний минь утгаач бүхцний минь эзэн бурхантай. Сэтгэл минь таны хүндэтгэхийн тулд цохилсоор байна. Амьсгал минь таныг магтахын тулд надад би. Зүр сэтгэл минь таны хүндэтгэхийн тулд цохилсоор байна. Бага бүхний минь утгаач бүхцний минь эзэн бурхантай. Бага бүхний минь утгаач бүхцний минь эзэн бурхантай. Мөнхийн мөнхөс тантай хамт байгих ямарыг долгон дээр дэдидээ эзэн таныг магтан дууч алгаш уцвая. Бага бүхний минь утгаач бүхцний минь эзэн бурхантай. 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 Өглөө бүр хайр инэрлээ надад сонсгооч. Танд л би итгэдэг үлээ. Явах замыг минь надад зааж өгөөч. Танд л би сэтгэлээ өргөн байна. Дуулал 143-ийн 8. За. Матай 19-р бүлгийн 20-р зүйл. Гэхдээ энийг эхлэхээс өмнө Ами манай Дэгийн бичсэн комментиг. За тэгээ. За манай Дэгийн сонсогч маань Дэгийн сонсогч өнөөдөр би зээтүүдийгээ эвлэрсэн. За эвлэрсэн би өөрөө эхлэл байх ёстойгоо ухаараагүй байжээ. Минийх дэше гүйчээд байна хүмүүс ичгээр. За. За тэгээ нөгөө нэг хатуу байх. Ааха. Зөөлөн хатуу байх талаар бичсэн. Тэгээ за Дэгэд маш их баярлаа. За тэгээд маш гайхалтай эхлэл тавьсан байна. Өөрийн одоо эзэн дотор ятгалаг дотор эзний сүнсний ятгалаг дотор
өөрийн зээд үгөө олж авна гэдэг бол маш чухал зүйл болж байгаа байхгүй юу? Бас нэг зүйлийг бид нэгээд ойлгож. Яг энэ шүү, энэ гэрчлэл, энэ хуваалцал, энэ бол зориг, энэ бол энэ зүйлийг үргэлжлүүлэн хийхээр шийдсэн гэсэн. Хүмүүст энэ номлог сонсон чинь тэрнтэй эвлэрмээр санагдаж ийн гэж санагдаад л байдаг тийм. Гэхдээ хийгээд тэгээд дараад нь хийсэн гэдгийг гэрчлэн гэдэг бол би энэ байр суурин дээр үлдсэн. Одоо миний зээдүү ямарч байдалтай буцаад ямарч болсон. Миний хувьд бол ийм болсон гэдэг зүйл нь чухал үнцэнтэй байгаа шүү. Тэгээд дэгийг эзний нэрээр ерөөй амар амгалан хүч чадал тууштай байдал бас шагналын түн дээр байх болтгоо бас түүний зээдүүдээр бас Христ итгэлд өөрийнх нь төлөө залбирдаг өөрт нь Христ итгэлийн дотор ханддаг ихч байгаа нь ерөөл гэдгийг ойлгох цаг мөч ирнэ гэдэгт бол итгэлтэй байна. Амен. За Матай номын 19-р бүлгийн 20-р эшлэл. Залуу ир түүнд би энэ бүхний чинь сагсан. Надад өөр юу дутагдж байна вэ гэсэн гэж. За их сонирхолтой юу ба. Би чадсан гэж хэлсэн. Тэгээд тэгтэл Есүс юу гэж хэлсэн мэхээр тийм чадсан гэж. Тэгэхээр Есүсийн амнаас тэр залууг те гүү чи өөрийгөө л чадсан гэж бодоод байгаа. Чи өөрийгөө л худлаа хөөргөө яваад байгаа. Чи өөрөө л тэгж бодоод байгаа. Гэхдээ яг үндэ чи чадаагүй ч гэх юм уу тийм зүйл бол Есүс бол яриагүй. Харин юу гэж хэлсэн бэхээр түүнд их зүйл байгаа гэдгийг Есүс бол хүлээнчирдэг. Гэхдээ тэр залуу өөрөө ч өөрт нь нэгэн дутагдаад байгааг ойлгож мэдсэн байна. За тэгэхээр хүмүүсийн нүдээр бидний зарим нэг олж авсан амжилт, бидний зарим нэг цуглуулсан зүйлс, бидний зарим нэг одоо тий атаархам, харилцаа, танил тал, хүрээлэл энэ бүхэн байхад бүх зүйл болно гэж зарим хүмүүс бол бодоод байдаг. Гэтэ тэгж боддог хүмүүст аягүй том асуудал байдаг нөхөр. Тэр хүмүүс тийм бодлоодоос тийм бодлоод руу нөгөө нэг 5 жилийн өмнө хүсчихсэн зүйлээ 5 жилийн дараа олж авсан ч гэсэн одоо дахиад ийм байвал гэсэн дахиад дотор амьдрсаар гал хамгийн сүлд нь бүр ингээд амьдралынхаа төгсөлд өртөө яадаг гэхээр тийм зүйлүүд байсан бол гэдэг харамсалтай төгсгөл бол ирнэ гэж. Есүс хүмүүс сургаа заагаа байсан чинь нэг хүмүүс чинь багшаа мөнх амиг олохын тулд юу их вэ гэж. Тэгвэл чи яагаад надаас сайн нь юу болохыг асууж байгаа юм. Тэ? Ямар сайн юм хийх ёстой вэ гэж чи яагаад надаас асууж байгаа юм. Яг бол сайн нь зөвхөн ганцхан л байдаг байхгүй юу? Чи амтай байхыг хүсэж байгаа бол тушаалуудыг захиа гэж хэлсэн байхгүй юу? Тэгээ тушаалуудыг захиа гингут тушаалууд гэдэг үг хэрэглэхэд хууль гэж сонсоод байдаг хүмүүс байгаа гэдэг. Гүйгүй би тушаалын тухай яриад байгаа, журмын тухай яриад байгаа. Гүйгүй чи ялын тухай ял зэмлэлийн тухай, хуулийн тухай яриад байгаа байхгүй. Чи намайг ингээ миний гар хөлийг хүлэх, миний эрхийг хязгаарлах юмны тухай ярих гэдэг байгаа байхгүй. Үгүй нэг нэгнтэйгээ өгж авалцаад амар амгалан өөрийн гэсэн орон зайтай те чи хүмүүнийх хэлдэггүй халдахгүй хүмүүс чинийх рүү халдахгүй тэр байдлын тухай яриад байгаа байхгүй гэдэг. Гүйгүй чи миний гарыг мухарлах гад чи намайг болохгүй гэсэн юмнууд дотор чи намайг оруулах гээд байгаа байхгүй. Хүмүүс дандаа тэгээс асууад. Нэг гэр бүлийн радиогийн нэг нэвтрүүлэгт би ороод тэгсэн чинь нууц амрагийн тухай хэлсэн байхгүй. За тэгээ нууц амрагийн тухай ярьсан чинь нэг хүн тэгж хэлсэн. Шууд залгангуудаа миний одоо бол миний үеийн тухайн үед бол би чинь 30 хэд настай залуу байлаа. Тэр чинь залгаснаа юу гэсэн бэхээр тэр чинь байгалийн шалгал шүү дээ. Тэр чинь хүнд байдал зүйл шүү дээ. Байх чим. Тэгэхээр би тэгсэн. Та охинтой гэсэн. Охин чи гэдэгтэй гэсэн 11-тэй. Та 10 жилийн дараа охинтой наад үгээ хэлж чадах юм. Охин чинь гомдоод уйлаад өөрийнх нь хайртай хүн өөрийг нь гомдосны дараа хурж ирээд ингээд миний охин наад чинь байгалийн шалгал байхгүй юу? Наад чинь байдаг зүйл байхгүй юу? Наад чинь чиний туулах зүйл байхгүй юу? Нөхөр чинь тэхэх байхгүй юу? Тэхэх ёстой байхгүй юу? Ухааны юм ярих юм уу та гэсэн чинь миний хувийн амьдралын талаар битгий ярих гэж байна. Хувийн амьдралын талаар битгий ярих гэсэн юм асуулт тавина гэдэг бол хачин зүйл байна. Учир нь яг үүндээ бид нар сэтгэлийнхэн овогд бүх асуултын цаана өөрийнхөө эрлийг ингээ халахчлаад хүмүүст ингээд би ийм юм хайж байгаа, ийм юмар доторч байгаа гэд баригдчихгүй гэсэн байдлаар халахвчилж ингэж байгаа тойруулж асууж байгаа. Харин Есүсээс асуух үед бол Есүс яг юу асуугаад байгааг нь шууд мэдж байгаа гэсэн үг болж байгаа. Чи нэг зав тэгээд тэгсэн чинь Есүс тушаалуудыг сайхсан чи алийг нь гэж асуусан. Болж байна. Тэнгод хүн бууаал, бүү завхаар, бүү хулгаал, бүү худлах уурмаг гэрчил эцэг ихээ хүндэл хөршөө өөрийн адил хайр гэжээ. Тэгэхээр
энэ дээр нэг сонирхолтой зүйл байгаа. Есүс тэр залууг нь чадахгүй байгааг нь биш. Харин сахиж чадаад байгаа зүйлүүдийг нь точсон байхгүй. Тэнгуут хүн чинь нөгөө нэг те ямар нэгэн зүйл чадахгүй болонгодоо бас чадсан зүйлүүд би тэгж чадаагүй ч гэсэн бас ингэж чадсан шүү гэдэг ингэ яваад. Тэгтэл тэгж чадаагүй зүйл нь бүх чадсан зүйлүүдийг нь нураадаг зүйл байх юм бол хэцүү байхгүй. Нөгөө нэг ажлын ярилцсан дээр тэгдэг шүү дээ. Чиний сул тал юу гэсэн чинь. За ер нь л худлаа ирчээд байт тоо. Тэгэхээр чи одоо яаж хамтарч ажиллах юм те? Тэгэхээр бид нэг зүйлийг бод. Есүс тэр залууд юу гэж хэлсэн бэхээр түүний чаддаг зүйлсүүдийг нь хэлсэн. Одоо бүгдээрээ түүний юу чаддгийг хараа. Тэр хүн алддаг юм байна. Хүн алддаггүй гэдэг дотор хоёр янз зардаг. Нэгдүгээрт бол хүнийг шууд бие махбодын хувьд бол алах. Нөгөөдгтэр бол хүнийг ингээд бүр ингээд амьдрах өөрөөрөө байх боломжгүй болгож гадуурхаж ингээд үхэнц байдалд оруулах. Тэр одоогийн нөгөө бүлийдэх. Тэр залуу тэгдэггүй байсан. Тэр залуу завхаардаггүй байсан байна. Тэр залуу одоо те яг Библийн эзний хуулийн дагуу те залуу охтууд руу нүд унагддаггүй те хөршийнхөө ихнэрт шундаггүй тийм байсан. Тэр залуу хулгаалдаг байсан байна. Тэр залуу хөдөлмөрч, төвлөрч бүх зүйлийг олж авах гэж тэр хүн алах болон завхаарах одоо хулгаалах гэх мэт ийм зүйлүүдэд цаг зав зориулдаг асар их төвлөрч өөрийн гэсэн эд баялагийг өөрийн гэсэн байр суурийг бий болгож чадсан нэг юм байсан. Этиг ихээ хүн. Тэр этиг ихээга ачиг залуу наснда тэдийнэ хариулаад эхэлчихсэн. Тэр бас хөршөө өөрийн адил хайрл гэдэг сургаалыг биелүүлж инхээр хөршүүдэн түүнд сайн, түүний эд баялагийг зөвхөн өөрөө биш хөршүүд нь ч гэсэн харж хамгаалдаг. Хөршүүдийнхээ харж хамгаалдаг. Тэр ургац дутсан жил, үр тайраа дутсан жил хөршүүдтэйгээ хуваалцдаг. Тэр ийм яг л эзний хуулийн дагуу дэд хууль номонд болон тухайн хуулиудад бичсэн гэтлэл номон дээр бичсэн хуулиудын дагуу амьдрах чаддаг хүн байсан. Тийм учраас тэр Есүсийн өмнө би энэ бүхний чинь сагсаа надад өөр юу дутагч юм гэж хэлсэн. Би энэ бүхний чинь сагсны дараа ч гэсэн надад юм дутагтаад байгааг мэдээд. Бурхан надаас юу хүсэж байгаа юм бэ? Залуугийн гол энэ байгаа. Бурхан минь би ингээд таны битгий гэсэн бүхнийг л хийгээ яваад юм. Харин юу дутаад байгаа юм бэ? Битгий хийгэрэй гэсэн бүхнийг хийлээгээ та ямар нэг юм хийгээд байгаа гэсэн үг шүү. Хийгэрэй гэсэн зүйлийг хийхгүй байгаа бол та битгий хийгэрэй гэсэн бүх зүйлийг сагчижсэн ч юу ч хийхгүй байгаа гэсэн үг байна. Бүх хуулийг биелүүлж амьдрах нь миний амьдралын зорилго биш шүү дээ. Харин хуулиар хамгаалагдаж өөрийнхөө юу чадах тэр хэмжээнд хүртэл амьдрах нь миний амьдралын зорилго байх ёстой шүү дээ. Тэр хуулиуд чинь намайг хамгаалж юмаа хийхэд туслах зорилттой миний аюулгүй байдлыг, миний тэ амар амгалан байдлыг тэ миний одоо санхүүгийн ч юм уу одоо юуны ч юм уу тогтолцооны ч юм уу янз бүрийн байдлуудыг намайг хамгаалж харин би энэ амьдралд туулж явахдаа өөрийнхөө хийх ёстой зүйлүүдийг хийх. Бурхан надаар хэлхийг хүссэн зүйлүүдийг хийх нь чухал байгаа байхгүй. Харин амьдралд зүгээр хэрэгтэй зүйлүүдийг олж авч түүнийг алдахгүй байхын тулд хуулийг дагахыгаа хүмүүс их зүйл хийсэн гэж бодоод байдаг байхгүй. Сайн сурагч багшигаа хизээч гомдоодгүй сайн сурагч муу сураад ямар хэрэг байна да. Гэхдээ тийм сурагчд байдаг байхгүй. Дээрүүд намайг баг дээр үдгчтэй бас. Намайг анх нэгдүгээр ингээд ороход чи номын сурахгүй бол номхны сур гэж хэлсэн байхгүй. Үгүй ээ, номын сурах гад орж байгаа байхгүй юу? Номхныг нь бол угаасаа гэрийн хүмүүжил байх хэрэгтэй байхгүй юу? Яг хүмүүсийн ажлын цаг гээд 5 өдөр болгоно те 12-аас 1 цагийн хооронд байсныг би маш сайн санаж байна. Гэхдээ 1 цагийн дотор бүхэл бүтэн 70 одоо те 7 өдрийн туршиг хүмүүжлийг 1 цагийн дотор олж авна гэж бол байхгүй байхгүй. Зарим нэг ухаарал тарих онгоод гэсэн үгүүд бол хаяа сонсдог л байсан. Гэхдээ хийх олон зүйлийг буруу зүйлийг хийгээгүйгээ нэг сайн зүйл хийсэнтэй тэнцүүлж болохгүй байхгүй. Та буруу зүйлүүд хийгээгүй гэдэг нь өөртөө сайн зүйл хийсэн гэсэн үг байхгүй. Сайн байна, сайн байна. Буруу зүйлүүдээс холоохон сайн байна. Харин сайн зүйлүүд хийн гэдэг чинь те буруу зүйл хийж байгаа хүмүүс рүү очоод тийм үү? Бол гэж хэлээд те маа гэж хэлээ. Тэр уг нь өөрөө хөдөлмөрлөд орж идэх ёстой шүү дээ те. Тэгэхэд өөрийнхөөсөө маа гэж хэлээ те. Асуухт нь зээлээд ингээд энийг хэлж байгаа байхгүй. Өөрөөсөө өөр зүйл, өөртөө зориулсан биш, бусдад зориулсан зүйл хийхийг сайн зүйл гэдэг байгаа. Матай номын яг энэ хэсгээр баян залуу би эдгэрийг чинь сагсан гэж хэлэхдээ Есүс чи нэрээ үлээж ин та. Чи сахиагүй штэ гэж хэлэхгүй байх гэдэг чинь түүнийг сагсан үгүйдээ сахих гэж оролцсон тэр хангалттай гэдгийг бас хүмүүс
Гэхдээ наад залуучин бол тэг хүн алаад завхаараад хулгай хийгээд худал хуурмаг яваад мэхлээд ингээд идэг залуу бол бишээ. Наа чинь бол гайгүй залуу. Бүр эцэгхээ ч гэсэн хөөхөө аваа явчихдаг. Айл өшөлттэй ч гэсэн ааш цан сайтай тийм залуу байгаа гэж хэлнэ гэсэн үг байхгүй. Харин Есүс юу гэж хэлсэн гэхээр энэ асуулт түүний сэтгэлийн гүнээс тэр өөрийгөө ямар нэгэн зүйл хоосон орон зайтай болсон гэдгийг ойлгоод асууж байгаа асуулт гэдгийг Есүс бол ойлгож сонсч ирсэн. Хүмүүс бол магадгүй ингэж хэлэх байх те. Түүнд байгаа зүйлээ тэгэж. Үгүй чи юугаар тасах чам шиг эднэр байх юм бол тэг болгоно штэ гэж. Болохгүй байна. Болохгүй байгаа болохоор тэр залуу мөнх амиг олохын тулд ямар сайн зүйл хийх вэ? Ямар нэгэн сайн зүйл хийх ёстой. Гэхдээ юу юм бол гэдгийг мэдэхгүй юм гэсэн үг шүү дээ. Яг тэгвэл тэр муу зүйл хийж байгаагүй. Муу зүйл хийж байгаагүй болохоор өөрийнхөө амьдралын хийж байгаа бүхнийг сайн зүйл гэж бодоод байгаа байхгүй. Бид амжилт ёс суртахууны дүр төрхөөр өөрсдийгөө хэмжиж сайрах дуртай. Харин бурхан бол бидний зүрх сэтгэлийг хадаг. Баян залуу хуулийг цагсан ч гэсэн зүрхэн нийт хөрөнгөндөө уягдсан байсан. Яг тэгвэл тэр бүхнийг одоо хэрхэн захиран зарцуулах яах вэ гэдгийг тэр өөрөө бодож исэн. Түүний ч ирэх байсан. Гэхдээ нэг зүйл байдаг. Ер нь бол бидэнд байгаа бүхэн хин нэгэн лөө шилжих зориулалттай, хин нэгэнд зориулагдах зориулалттай, хин нэгэнтэй хуваалцах өгөх зориулалт нь их байгаад байдаг. Харин тэр залуу тэр зүйлийг эхлээгүй байсан байна. Өнөөдөр бид ч гэсэн өөрсдийнхөө сул талыг нуугаад зөвхөн зөвхт байдал болон буруу зүйлээс ангид байсан гэдгээрээ амьдралын бүх асуудлыг шийдэж чадна гэж боддог. Үгүй дээ. Амьдралын бүх асуудлыг шийдэх арга бол чиний эргэн тойронд байгаа чиний чамд хайртай хүмүүс болон одоо чамд хамаарах хүмүүс, чиний гар сунгаж чадах тэр орон зайд байгаа хүмүүсийн эсрэг байгаа хор муугийн эсрэг тэмцэх үед л чи жинхэнэ сайн зүйл хийж эхэлж байгаа. Дутагдсныг нөгөж хамт байж, залбирч өгч, урамшуулж энэ тухай. Өөрөөсөө асуу. Би юунд найдаад юуг тавьж чадахгүй байна. Бурхан бүхнээ даатгах чадсан уу? Шийдвэр гаргах цаг одоо ирээд байна. Тэгэхээр бүгдээр нэг зүйл асуу. Өөрийн доторх үнэтэй тул Бурханд зүрхээ бүрэн өг. Тэгвэл чи гаднаас дотроо ч гэсэн шинжлэх. Тэгээд асуу. Хүнээс надад юу дутагдж юм биш. Тэгвэл хүмүүс өөртөө дутагдж байгаа зүйлийг л чамд магадгүй чамд энэ байвал зүгээр юм шиг гэж хэлв. Харин чи өөрөө юу мэдэрч байна? Тэрнийг Бурханаас асуу. Хариултыг чинь Бурхан л мэднэ. Асуулт чинь буруу байж болох боловч зөв хариулт зөвхөн Бурханаас ирнэ. Яагаад гэвэл Бурхан биднийг өөрөөс маань илүү ойлгодог. Нэрийг тань хэлэхдээ миний сэтгэл дуулдаа тань зориулсан хайр минь үгээр хэлшгүй гүнзгий намайг хөтлөх та төгсөн бэлтгэсэн төгс магтаалыг
бид өнөөдрийн үгийн цагаараа Матай 19:20 залуу эр түүнд энэ бүхнийг би сахисан надад өөр юу дутагдж байна вэ гэж энэ ишлэлийн дагуу бид суралцлаа. Тэгээд бид бүх хуулийг сахисан ч эзэн зүрстгэлийг хардаг учраас бид нэр зүрстгэлээ бурханд өгсөн байна уу? Зүрстгэлээсээ хандж гин үү гэдгээ бас дахин нягтлах харах олон зүйлсүүдийг бид энэ ишлэлийн суралцлаа. Хамт залбирцаг гарах юм бодъё. Угаасаа олоод авцсан танд одоо байгаа зүйлүүдэд битгий санаа зов. Эзэн харж хандхуултгай, илүү ихийг олгуултгай. Харин тэр зүйлүүдийг яаж зарцуулж байгаадаа болоод тэр зүйлүүдийг зарцуулаад явж байгаад өөрт чинь бас юу дахиад олох хэрэгтэй байгааг олж хараарай гэж болгож байна. Зарцуулж хөдөлгөөнд оруулахгүй байх үед яг эзний үгийн дагуу, эзний хүслийн дагуу амьдралаа хөдлөхгүй байх үед таны амьдралаас одоо олох юм нэг харин гарах юм нүрэлж баг байсаар л байх. Тэгэхээр эзэн таны юу дутагдж байгааг мэднэ. Хүмүүс танд юу дутагдж байгааг өөртөө юу дутагдж байгаагаар л харах бол. Тиймээс хамт залбирая. Их эзэн минь яг үндэ юу дутагдаад байгааг мэдэхгүй байна. Юу дутагдж байгааг хэлж өгөөч. Хэрэгцээний тухай ярмааргүй байна. Зарим нэг бусад хүмүүст байгаа надад одоохондоо байхгүй зүйлийн тухай ярмааргүй. Харин надад яг юу хэрэгтэй байгаа. Хэрвээ би тэр зүйлийг олоод авчих юм, бусад зүйлүүд нь олж авахд амархан байх тэр зүйлийг. Бусад зүйлүүдийг нь би зарим нь надад хэрэггүй болохыг ойлгох тэр зүйлийг л ойлгоно. Таны сургаалт хэлэхдээ хаанчлыг ирэн хай гэж хэлсэн. Тэгвэл хаанчлын зүрх сэтгэлийг өгөөж. Хаанчлын зүрх сэтгэл бол хуваалцах гэдгийг, хаанчлын зүрх сэтгэл бол нэгүсэл үзүүлэх гэдгийг ойлгож мэдлээ. Тэгвэл хуваалцах зүрх сэтгэлдээ нэгүүлсэнгүй байх тэр хүч чадлыг өгөөж. Энэ бүхний амархан биш. Учир нь хүмүүс өөдгөө, харгас, урам их хугалдаг. Бид өөрсдөө ч гэсэн тэгж амьдардаг. Харин танаас суралцаад таны дотор таны зүрх сэтгэлээр энэ дэлхийд гэрлэн давсан болон амьдрахад туслаач. Эзэн Есүс хүн тантай байнга ярилцаж өөртөө юу дутагч байгааг ойлгож мэдэж таны нэрээр Бурхан эцэг тандан зөвийг залбирanгуйж зөвийг ирэн хайхад туслаач. Есүс Христийн нэрээр Бурхан эцэг танд даатан залбирлаа. Амен. Энэ хүрээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ. Маргааш энэ цагтаа эргээд уулзцгаая. Эзэн таныг Харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ.